За, сайн байцгаана уу, guys, Крикэн. Өнөөдрийн бичлэгээр ингэнэ. Хүний юм болсон гээд жишээ нь энэ миний хүний юмнууд болсон. Тэгээ хусахын тулд өөрийнхөө юмыг хусуулчихгүйн тулд хэдүүлээ бүгдийг аваад зарна. Тэгээ ямар ч аюулгүй ингээд санаа зовох юм гуснаа. Тэгээ би нөгөө нэг ер нь бамбуны бизнес хийгээд аймар их бамбу тарьж байгаа зараад жоохон моторуулж байгаа зараад. Тэгээ моторох зүгээр grow garden-аас анхны grow garden-аас жоохон хэцүү юм билээ. Бараг хэмээд гарч өгөх админ эпизод орохгүй. Админ бус ер нь ороод энэ бамбунууд баахан авч тариад нэлээд моторолж байгаа зарвал бүр аймар болох юм шиг лээ. Өө, ямар удаан өгд юм бэ? Тэгээд энэ өлегтэй юмтай хүн бараг алга даа. Өө, энэ моторыг пүүл гинэ. Энэ яаж би өө биш, би энэ за. Энэ юу? Энэ яаж яадیں? Баргийн нийтий. Болохгүй л шүү дээ. Одоо арж илээ. Йоо, яг бамбуунууд авангууд. Тэг ингээ болохгүй. Тэг өмнө ингээд өмнө ингэж байгаа. За, ингээд бамбу руугаа мотор. За, ер нь шөнө боллоо дөө. Шөнө болоод энэ гараас юм услах уу? Өдөр rainbow шууд pineapple-ийн шууд дүүгэл явчих. Оо. Yes. Од хүний урманд нэг ч болтугай. Нүцтэй бамбу. За, энэ юм хартаа. Үн аа. Энэ ямар гоё харагдیں۔ Энийг туунаа. Пүү, яадаг ба нүнэ. Би нэр нэг 75 мянганы пет авмаар байна. Нэг seed өгдөг гэсэн. Энэ Starlight сайн тоглолт юм шиг сайн юм шиг байна уу? 4.3 сая. Мөдд болчих. Тэр pineapple. Тэр тийм хүн хүрэхгүй л ах та. Нөөдөө. Йоо, би жоох юмдаа гороогоод ах юм. Юм туучгаа тэгээд. Тас юу та нар юу гэсэн? Тэрэндээ гороогоод маа. Юу дараагийн шөнөөр л яая. Өө, юм болсон. Энэ хүний garden өө сая нүл юу тэр хүн garden луулахаар ингээс очиж гэж бодсон чи. За, би өөр зүрээр ороод ирлээ. Тус чинь. What? Яаж би?. Чинь гарад бөөнөр хөдлөхгүй байна. Тэгээд би бүгдийг уснаа. Тэгээ нэг Rainbow Coconut юм уу? Юу яах ч. Бүгд нь усаад усаад усаад. Өшөө жимс, өшөө жимс. Бүгд усаад. Одоо тэр цаад. Очихоор үлдэх юм байна уу? Йоо, хоёр электрик. Гэхдээ сая бол аймар сайн уссан шин. Гарч ерөөс хөдлөхгүй. Саяны хоёр бамбуу үнэлэл энэ голсон юмнаас илүү. За, юмнуудад харъя. Сая хусаад юу 45 мянга төгрөг олсон биш. Соёл гэхдээ аймар юм биш. Миний гар хөрхий хоосорлсон шин. Энэ гар тавьсан бүр том том юмнууд нь бүгдийг би хусаа. За, дараа нь юу усгаар идлээ? Орчод энэ бамбууны тэгэл усна. Бамбуу шууд гараад явсан бол сая би бараг бүгдийг хусгаар л шүү. За, шинэ боллоо. Ер нь бараг. Тэгээд энэ нөгөө нэг Venus Flytrap гэдэг нэг юм маятаг жимс харна. Тэр цаанаа бамбуунуудыг хусгаж байгаад энийг хусаа явчихъя гэж бодлоо. Нөгөө Rainbow Event. Одоо гарууд юм ямар Rainbow шүү дээ. Өө чи нэг Rainbow City юм даа. Чи Rainbow City өгдөг тий? Хүн битгий. Yes, хүн байна, хүн байна. Йоо. Yes, нэг болцсон. Миний нойр алга. Энд байна уу? Алга. Тэгээд дахиад нэг төрүүлчихэж. Яас төрөхгүй мэн үү? Яа, энэ бол амар гоё юм хийж үзсэн. Амар гоё юм болчих юм. За, би нэг гэл Rainbow Six. А за. Йоо гэр. За, найзынхаа яана. Ямар Rainbow Six вэ? Mushroom. Ooh, mushroom. Tulip. Хаана услаад байгаа юм бэ? За, тэгээд энэ удаагийн бичлэг нь өөрөө дууслаа. Тэгээд дараа нь дахиад ийм бичлэг хийнэ. Тэгээд like болон subscribe дараарай.